Сайн байцгаана уу хүн төзөгчтэй. Өнөөдөр бид Монгол улсын хууль журмын талаар ярих гэж байна. Энэ аль зэрэг хэрэгжидгийг тэг хүмүүс их гомдол байгаа. Дээр дор гүйл баахан гомдол байгаа. Яг энэ бүхнийг ямар асуудлууд гараад байгаа. Энэ бүхнийг ярихаар өнөөдөр бид Монгол улсын засгийн газрын гишүүн, их хурлын гишүүн, хууль зүйн дотоод хэргийн сайд, оюун сайхны алтан гэрэлтэй ярилцах гэж байна. Оюун сайхны алтан гэрэл Монгол Улсын засгийн газрын гишүүн, хууль зүйн дотоод хэргийн сайд. 2003 онд Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийг эрх зүйч мэргэжлэр бакалавр, 2017 онд Монгол Улсын их сургуулийн олон улсын харилцаа, нийтийн удирдлагын сургуулийг нийтийн удирдлагын магистр, 2017 онд хууль сахиулахын их сургуулийг хууль зүйн магистр зэрэгтэй тус төгссөн. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газарт сургалтын офицер, Монголын өмгөөлөгчдийн холбооны сургалтын хорооны дарга, иргэний эрх зүйн туслалцаа үзүүлэх эвлэрүүлэн зуучлах төвийн тэргүүн, хуулийн фирмийн захирал, хууль зүйн яамны бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга, шүүхийн ёс зүйн хорооны дарга, иргэний хамгаалалт хууль зүйн туслалцаа үзүүлэх төвийн тэргүүнээр тус ажиллаж байсан. 2024 оноос Улсын их хурлын гишүүн, Монгол Улсын засгийн газрын гишүүн, хууль зүйн дотоод хэргийн сайдаар ажиллаж байгаа. Пробоно буюу төлбөрийн чадваргүй иргэдэд хууль зүйн туслалцаа үзүүлэх үйл ажиллагааг зохион байгуулан Монгол Улсын нөхцөлд хэрэгжих боломжтой загварыг боловсруулж нэвтрүүлсэн юм. 2000 орчим иргэнд хууль зүйн үн төлбөргүй туслалцаа үзүүлсэн. Хам богдуул хатан туулгын хөвөөндөх цэнгэг агаартай бүсэд байрлалтай. Хүүхдэд ээлтэй хотхны төлөвлөлт болон эрүүл амьдралын хэм маягийг эрхэмлэгч та бүхнийг King Tower апартментийн 5 дугаар ээлжийн орон сууцнд урьж байна. Амар тайван амьдрал, аян давтагдшгүй өндөр. Сайн байна уу? Сайн байна. За энэ өдрүүдэд их дуу шуугантай юм болж байгаа. Тэр хамгийн дуу шууган болоод байгаа тэр Норг гэдэг вебсайт ажилуулдаг залуучуудыг баривчлаагүй, хамгийн өмнө хураасан хураагаагүй, нэгжлэг хийсэн хийгээгүй. Энэ ямар учиртай юу болоод байгаа? За вебсайт биш юм билээ. Одоо зөвхөн вебсайттай болж байгаа гэсэн сонссон. Ийм контент бүтээдэг залуучууд юм билээ. Нэг тийм залуу контент бүтээдэг тийм бүтээлч тийм мундаг залуучууд байх шиг байна лээ. Тэгэхдээ цагдаагийн байгууллага өөрсдөө авагдсан мэдээллийн хүрээнд мөрдөн шалгаж байгаа ажиллагааныхаа хүрээнд хойшлуулшгүй ажиллагаа явуулсан. Тэр хойшлуулшгүй ажиллагаа шөнийн цагаар таарсан. За тэгээд энэтэй холбогдуулаад хэвлэл нийтлэх хэрэгчлөөнд халдлаа гэдэг нэг юм дуйлаан үүссэн. Ийм л асуудал болж байгаа. Хүн амтан баривчилсан гэдэг байгаа шүү дээ. Огт хүн баривчлаа. Хүн баривчлна гэдэг чинь хуультай. Хүн баривчлна гэдэг чинь түр хугацаагаар саатуулж болно. Цагдаагийн байгууллага прокуророос зөвшөөрөл авч чаад. За тэгээд эсвэл цагдаа ордог. Эсвэл 48 цагийн хугацаатаагаар саатуулна. Тэрийг бол прокурор зөвшөөрөл авна бас. Цагдаа ороод бүр ингээд бидний мэддэг 461 дугаар ингээд хүн хорих гэж байгаа бол шүүхтэр очиод захирамж гаргуулдаг. Тэгэхээр прокурор зөвшөөрөл өгөөгүй юм байна лээ. Прокурор зөвшөөрөл өгөөгүй 461 дугаар ингээд цагдаа ороочгүй тэр хүмүүсийг саатуулаач байгаа процесс нь. Хүнийг ингээд баривчилж болохгүй шүү дээ. Зөвшөөрлгүйгээр төр саатуулаад баривчлах зөвшөөрөл хүсээд тэр зөвшөөрлийг өгөхгүй бол ингээд суллаад явуулчихдаг. Ийм л процесс болсон байна. Энэ ягаад хуулинд байдаг вэ гэхлээр одоо жишээлбэл яг хүн алдсан хэргийн газар цухтаа явж цагдаа барьж авал гавлал аваад явах байхгүй. За одоо прокурор руу очие доо шин байгаа юм чи маргааш шүүх шийдэгдэ гэж болохгүй шүү дээ. Энийг хойшлуулшгүй ажиллагаа гэдэг. Ийм л төрлийн ажиллагаа байсан. Одоо сая сүүлийнхэн бөөн хилэн болж байгаа сэтгүүлчдийг баривчилсан байна гэдэргээл олон улс шуугаад шүү дээ. Энэ ямар учиртай? Сэтгүүлч хүмүүсийг баривчилсан, тэгээд баривчилснаа тавьчихсан. Энэ тэргээд ийм болоод байгааг та яаж сайдын хувьд харж байгаа юм? Тийм. Одоо тэгээд ямар хэлбэрээр асуудлаа тайлбарлуулахад тэр залуучууд ирэх байгаа байхгүй. Одоо асуудлыг бидний тохиолдсон зүйлийг өөрийнхөө өнцгөөс хүн чинь ярина шүү дээ. Хүн болгон хуульч байх албагүй. Хүн болгон тийм мундаг мэдлэгтэй байх албагүй. Өөрт ямар санагдаж байгаа. Өөрт юу тохиолдсон гэж бодож байгаа. Өөрт байгаа төсөөллөөр асуудлаа ярих нь тэр залуучуудын л эрх. Энэ дэр тэр залуучуудыг огт буруутгах. Харамсалтай нь эрүүгүй хэлбэр зүйл анги байгаа. Хүнийг хүчээр алга болгох гэж. Энд чи одоо ид шидийн журмаар энэ аягийг алга болгоно гэсэн үг шүү дээ.
Ер нь хүнийг ямар ч гэм буруугүй багт нь ямар хүний тушаал шийдвэргүйгээр хорж цагдах, баривчлах энийг хоригдж байгаа. Эрүүгийн үеийн гэмт хэрэг. Хүнийг хүчээр алга болгосон бол тэр нь цагдаа байна уу, дарга байна уу, сайд байна уу хамаагүйгээр эрүүгийн хариуцлага хүлээнэ л гэсэн эрүүгийн үеийн заалт. Гэмт хэрэг болно шүү дээ. Тий. За тэгээд тэр сэтгүүлчдийн эрх мэдэл талдаж जैन гэсэн үгээ өөрийгөө илэрхийлэх хэрэгчлэн талдаж जैन гэсэн ийм одоо ийм яг энэс чинь болоод бас манайх бас тодорхой хэвлийн эрхчлөө тэр ухраад нь шүү дээ. Энэ дээр та Тийм тий. Одоо ингээд хэвлэн нийтлэх хэрэгчлөө гэж их том ойлголт байна. Хэвлэн нийтлэх хэрэгчлөө. За та жишээлбэл ингээд олон жил тогтмол контентууд бэлдэж байна. Энэ хэвлэн нийтлэх хэрэгчлөөний хувьд хийж байгаа асуудал мөн үү? Энэ сэтгүүл зүйн мэргэжлийн үйл ажиллагаа мөн үү мөн байгаа байхгүй. Тэнгүүт эрүүгийн хууль сэтгүүлчийн мэргэжлийн үйл ажиллагаанд цаад учруулах гэдэг гэмт хэрэг байна. Харамсалтай та боддоо өнөөдөр өдийг болтол манай улсад энэ зүйл ангаар шийдэгдсэн байхгүй. Гэтэл сэтгүүлчдийн үйл ажиллагаа зөндөө саад болсон байж юу бид нар мэдэн шүү дээ. Наатаха бити нэвтрүүл, наатаха бити гарга. Ийм юм мэдээл гал ингээл те. Тэр бичлэгийг устгалаа гэн инглээл гэн зөндөө гэмт хэрэг гардаг. Тэний суурин жишээл юу шүү дээ. Энэ Монгол улсад ч одоо энэ улс төрийн том төвшөнд ерөнхийлөгч байсан хүмүүс, ерөнхий сайд байсан хүмүүс өөрийн хэвлэл мэдээллийн хэрэгсэлгүй хүн ер нь олоход хэцүү байлаа шүү дээ. Одоо ч нэлээд олон байгаа. Энтэй холбоотой юм шүү. Гэхдээ тэгээд одоо энэ байдал ингээд ерөөс сэтгүүл зүйн мэргэжлийн үйл ажиллагаагаа яг хэн ч тодорхойлдоггүй. Яг сэтгүүлчийн үйл ажиллагаа гэж юу юм? Юуг хамгаалах юм гэдгийг ярьдаггүй. Тэгээд энэ сэтгүүлчийг хамгаалах энэ эрүүгийн үеийн зохицуулт энийг ч хамгаалдаг. За тэгээд энэ маягаараа явсаргаад хэвлэлийн эрхчлөө муудаад ингээд одоо аймхандаа хэвлэлийн эрхчлөөний хуульч түрүүнд нь улсын хурлаар 2 удаа ороод бутсан үйлийг би одоо 3 дахь удаага манай засгийн газар бид боловсруулаад одоо ингээд өргөн барьцсан түлээгээл тавуулаагээ сууч. За тэрийг аль зэрэг олон нийтийн хэмжээнд хилэлцсэн тэр та чинь нэг багц хууль хүний эрхтэй холбоотой багц хуулийн өргөн барьчаад байгаа шүү дээ. Тэрний дотор чинь сэтгүүлчд байгаа. Тэрний дотор чинь нөгөө олон нийтийн сүлжээ нийгмийн хэрэгслэр хэвлэл мэдээллийн эрхчлөөний тухай хууль бол одоо жишээлбэл манай улсын хурлын зарим гишүүд дэмжихгүй гэсэн байр суурийг илэрхийлж байна л. Зарим нь дэмжинэ гэж мэдгэж байна. Энийг яасан бэ гэхлээр бид нар ерөөс урд өмнө ямар ч хууль хэлцэжсэн процесс илүү дэлгэрэнгүй хэлсэн. Хэлцүүлсэн олон нийтээр. Бид нар сэтгүүлчд гэхтэл редакцид нэг, эздэд нэг, хэвлэл мэдээллийн редакц эздэг хүмүүс шүү дээ. Тэднэрт нэг хийгээд, сэтгүүлчдэд нэг хийгээд, орон нутгийн хэвлэл мэдээллийн байгууллагын төлөөлөгчдөд нэг хийгээд. Тэгээд сэтгүүл зүйн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгууллагуудад нэг хийгээд, олон улсын байгууллагатай 2 гадаад бид нар англи хэл дээр 2 удаа олон улсын байгууллагатай яриад 6 удаагийн хилцүүлэг явуулж иж бид нар төслөө дуусгаад их хурл руу оруулчихад байгаа. Монголын сэтгүүлчдийн эвлэлийн нэгдсэн эвлэл дэмжсэн байр суурь өгсөн. Одоо бурхан болдог манай нэр сэтгүүлч Утган баяр маань бол дэмжиж ирсэн. Сэтгүүлчдийн эвсэл болохоор биднийг бол дэмжсэн. За тэгвэл энэ байр суурьч илэрхийлсэн ингээд явсан. За яг дэмжихгүй хүмүүс бол байгаа. Энд чинь болж байна болохгүй байна гэдэг ч юм. Тийм байр суурьтай хүмүүс байж л. Энд чинь арчсан нэг юм шүү. Тэгэхээр за мөнгөний дотор за тэгвэл хэвлийн эрх чөлөөг бол одоо ингээд манай сэтгүүлчдийн холбоонд дэмжиж явж байгаа юм байна. За одоо нийгмийн сүлжээгээр хүмүүсийг үнэн худлаа ярьж, доромжилж, нэр төрийн гутааж зарим хүмүүс бараг амиа орлоход хүрэх тийм нөхцөл байдал үүсээд байна шүү дээ. Энэтэй холбоотой Монгол Улсын засгийн газар ямар үйл ажиллагаа арга хэмжээ авч байгаа юм? Энийг хуулиндаа тусгасан уу? Ямар нэг юм? Энэ одоо эрүүг болын 13 14 гэдэг нөгөө маргаан болоолгаа зүйл заалт. Худал мэдээлэл тарах гэдэг гэмт хэрэг байна. Ерөөсөө мэдээлэл чи ингээд янз янзын олон улсын нэр томьёогоор ч өөр байна. Одоо бид нар энэ хэвлэл эрхчлөөний хууль яаж байгаа судалгаа л мэдж байгаа юм. Ер нь бол misinformation, malformation гэдэг ингээд өөр юмнууд disinformation гэдэг өөр юмнууд байгаа байхгүй. За жишээлбэл нэг аймгийн засаг дарга юу гэлээ 14 удаа гадаад явсан гэж гүтгэсэн байна. Гэтэл тэр 13 удаа явсан байна гэсэн юм явсан шүү дээ. Энэ бол биш. Сэтгүүл зүй ташаарл гэж юм байна. Ташаарл гэж юм байна. Одоо жишээлбэл жаргал сайхангаа годомжаар хар бижжагт алхва гэтэл та саарл бижжагтай байсан байна. Энэ ташаарл байж болно. Хин юу хохирч юм? Эндүүрл байна шүү дээ. За одоо бөө хүн бөөгнөрцөн байгааг хараад банкны үдэнд бөөгнөрцөн байгааг банк тампуурах гэж байна гэж бичсэн байж магадгүй. Бөө хүнээс нь болоод энэ андуурсан байна шүү дээ. Гэтэл зориудаар
бусдын өөрийн хувийн орон зайд халтаж гүтгэн гүжирж байгаа явдал гарч байгаа юм. Энэ улс чинь ганц Улаанбаатарт байд юм биш. Энэ улс чинь 300 гаруй сум суурин төвд байна. Тэгэхэд нэг сумын группээр нэг эмэгтэй зургийг тавиал бусдын нөхөртөө явуултахаа болооч гэл тавьчих жоох. Ямар ч гэмгүй эмэгтэй. Хин нэгэн хүн өөрийн тоогоогүй төлөө юм уу? Хин нэгэн хөшрөгсөн хүн зургийг тавиал нэр хаягүй бичиж байгаа. Тэгээ танд их хүн хараа. Бүгд сумын төвөг бүгдээр бие нэг тань шүү дээ. Энэ хэнийг ирүүлтэ явуулдаад яг нэр хүнд унцдаг. Тэгэхээр тэр хүн яадаг гэж гүтгүүлсэн хүн хаашаа хандах вэ гэхээр сумынхаа хэсгийн төлөвлөгчд очдог. Намайг гүтгэжлээ энэ фэйсбүүкээр. Энэ хүн намайг гүтгээд энэ арга хэмжээ авч өгöd гэж очдیں۔ Тэгэхээр Монгол хүний нэр төр манай улсын нутаг дэвсгэртээр байгаа Монгол хүний нэр төр чинь хамгаалагдах ёстой. Би энэ дээр бол олон жил би одоо сайд болчиход хэлж байгаа юм шиг олон жил би энэ байр сууриа хамгаалдаг. Энийг заавал төр хамгаалж явах ёстой юм аа. Төр чинь хүний өмч хөрөнгийг хамгаалж штэ. Тэгээд та энийг хамгаалахын тулд сая энэ багц хууль дотроо энэ заалтуудыг оруулсан. Эрэг үйлд бол байгаа. Тэгэхээр би багц хуульд энэ хүний эрхчлөөтэй холбоотой нэг заалтанд дөрөв оруулсан юм бэ гэхээр энэ илт худал мэдээлэл гэдэг чинь юу юм бэ гэдгийг би тодорхойлж өгсөн. Тэгвэл за илт гэдэг тодорхойлж баталж. Тэгээ тэр хүнийг яаж одоо шийдэх гэх ямар маягаар тэг болохгүй ш хүний эрхийн талд тэрийг яаж одоо эрэг хуулиараа шийдэх. Одоо нэг торгуулийн ялтай тэр торгуулийн ялаараа шийдэх. Одоо эрэг хуулиар илт худал мэдээлэл гэж юу юм бэ гэдгийг зааж өгсөн байхгүй. Энэ хууль батлагдах юм бол тэгчвэл энэ бол гүтгсэн байна. Одоо ч зөв зөвөр хэмээ үйл явуулж байгаа компани үйл ажиллагаа гүтгсээр го дампуур болчихвол яах. Хариуцлага хүлээх ёстой шүү дээ. Ер нь бол ядаагаа гэдэг. За хоёлаа дараагийн сэдв болохоор тэр таны одоо бэлдээд өргөн барих гэж байгаа тэр авилгалтай тэмцэх багц хуулийн тухай асуудал байна. Энэ юун тухай хууль, ямар хуулиуд орж байгаа юм. Нэг ямар хэлбэрээр одоо энэ авилгатай чи бид тэмцэнэ гэд сонсгол хийгээл авилга нь энэ байна гэж зөндөө гаргаад ирсэн. Хөгжийн банк гал ярьсан. Нүүрсний хулгай гэж ярьсан. Боловсролын сангийн жижиг дундын сангийг яаж авсаад хинч хариуцсан хүлээхгүй байхгүй. Тэгэхээр чи иргэд итгэхгүй шүү. Та нарт төр засагт. Яг энэ таны функц. Нөгөө шүүгч нь танаас тусдаа шүү дээ бас тийм ээ. Гэхдээ энэ байдлыг тань энэ асуудлыг бас сайдын хувь тавья гэж бодож байгаа. Энэ авилгатай тэмцэх хууль дотор юу оруулсан юм бэ? Ерөөсөө авилгын гэмт хэргийг мөрдөн шалгахад саад болоод байгаа нөхцөл байдлыг өөрчлөхийн саналуд байгаа юм. За тэгээд хяналт шалгалт чухал шүү дээ. Үндэсний аудитыг яаж өөрчилж явах юм бэ гэдэг асуудал. Аудитор их наядаар тоологдох төлбөрийн дүн яриад идэг. Төлсөн улсын төсөвт орсон өчүүхэн байдаг. Шүүхтэр хэдэн мянгаараа прокурор дээр очиод идэг. Прокуророос хэсэг нь байхгүй болоо шүүхтэр очиод бүр 10% хүрэхгүй болдог. Энэ бүх үйл ажиллагааг яаж сайжруулах вэ гэдэг санал байна. Тэгэхдээ одоо хүмүүс ингээд маш их сонирхож ярьж байгаа зарим нэг этгээдийн зүгээс эсэргүүцээд ил талд эсэргүүцээд байгаа гол хууль нь нийтийн албан тушаалтны хууль бус хөрөнгийг хураан авах нөхөн төлөвлөх тухай хууль байна. Хууль гарцсан. Гэхдээ одоо хуулийн төсөл бол болцсон судалгаа хийсэн, хэлэлцүүлэг хийсэн бид нар дэлхийн олон орны жишг судалсан гадагшааддаг шиг явсан. Одоо хуулийн төсөл засгаар хэлэлцэгдээ 2 удаа хэлэлцэгдээд одоо ингээд би улсын хурлын тамны газарт хүлээлгэж өгöd улсын хурлын дараагаас өргөн барих товоо хүлээж байгаа. Ийм бол. За тэгээд энэгээр юу зохицуулах гэдэг юм бол маш энгийн. Монгол улсын үндсэн хуульд нэг өгүүлбэр байна. 16 дугаар зүйл. Өмч хөрөнгийг шударгаар олж явах хэрэгтэй гэж. Шударгаар. Хулгай хийж мөнгөтэй болж болохгүй. Гэмт хэрэгүүлж мөнгөтэй болж болохгүй. Хууль бусаар мөнгөтэй болж болохгүй гэдээ Монгол улс үндсэн хуулинд тунхаглацсан. Харамсалтай бид нар бүгдөө мэдж байгаа. Өнгөрсөн жилүүдийн засгийн эрхэнд байсан, өндөр албан тушаалттай байсан 40-40 хүмүүс одоо ажилгүй, одоо болцсон сайд, дарга, улсын хурлын гишүүн зөндөө хүмүүс асар баян. Гадагш тутагшаа байнга зугаална. Үр хөвгтүүд нь дандаа гадаадад, зундаа Монголдоо, өвөлд угаададад, өмч хөрөнгө нь гараажтай үнэтэй машин багтахгүй, Улаанбаатар дээр өчнөө байртай. Би маш энгийн юм яриад байгаа. Та хууль ёсоор хөрөнгөтэй болох хэрэгтэй. Эннийхээ хүсвэрийг тайлбарлаж. Харамсалтай нь яасан бэ гэвэл Монгол улс 2 удаагийн өршөөлийн хуульд авилгын гэмтрийг өршөөсөн. Нэг удаа бүр албан тушаалдаа уруулах гэмт хэргийг бүр эрүүг хуулиас алга болгож санамсрууг алдаа гаргалаа гэж алга болгосон.
эдийн засгийн ил тод байдлын хууль гэж улсын төсвөөсөө бараг 6 дахь их мөнгийг эрүүгийн хариуцлага захиргааны өмслөгч чөлөөсөн. Одоо ингээд харахаар тэд нар хочцсон. Гэхдээ тэр үедээ 5 толгойг өөртөө бичиж өгсөн өнөөдөр зүг зүгээр л явчих шин. Тэгээ одоо тэгээд энэ төрчин ингээд дээрэмдүүлж өнгөрсөн хугацаанд бид нар бүх юм алдчихсан. Одоо яах вэ гэж сууж болохгүй гэдэг логик байхгүй. Тэгээ би бол тайлбарлал чадахгүй л хураалга. 5 толгой гэснээс яг энэ яриан дээр одоо нэг толгой ингээл одоо ингээл MCS гэж шуугаад шүү дээ. Одоо тэр яг одоо ингээд зүгээр л нэг хүний шийдвэрээр гарцсан юм уу? Их хурлаар гарцсан юм алин? Ганцхан нэг ирэх шүү дээ. Тухайн үеийн сайдаар ажиллаж исэн Наранхуу гэж хүний гар үсэг зурсан шийдвэрээр бүхий бүтэн 5-7 нүүрсний ордын коксч нүүрсний 20% нь авцсан ажиллаж байна. Ганцхан гар үсгэр. Тэр хувь хүнд өгж байгаа юм уу? Компанид өгж байгаа юм уу? Компанид гэрээ байгуулчих. За ингээд гэрээ байгуулад тэгэд энэ асуудлын шалгыг гэхээр тэр хариуцчээс уул уурхай яамын үзээд архивын үзэхээр байхгүй. Би одоо хинэттэй юм ярьж олон улс үзүүш хоолно Монгол төрийн одоо элэг догл болж байгаа юм. Тэгэхдээ одоо яг бодит байдал юм чи. Гэрээч Монголын төрд байхгүй. Бид нар сая компаниас нь Нотротын тамга даруулсан гэрээ бидэнд ирүүлж шин. Та нарт байхгүй бол бидэрт байна гэж хичмээр хөөц. Тэр гэрээн дээр 5 толгойн орд газрын ухаан удгийн орд газрыг энержи ресурс компанид яаж эзэмшүүлэх вэ? Яаж ашиглуулах вэ? Төр нь ямар хөрөг хүлээх вэ? Компани ямар хөрөг хүлээх вэ? Гэрээ байгуулад ингээд лицензийг шилжүүлээд одоо ингээд олон жил болж байна. Тэгэхээр одоо яа гэж? Одоо чинь тэр 5 толгойн ухаан удгийн орд стратегийн орд газар. Стратегийн орд газар чинь таних, минийх энэ Монголын ард түмнийх. Тэгэхээр мэддэг хүнээс нь асууя. Орд газар гэдэг тодорхойлтод тэгэхэд гарсан байсан. 2007 онд бүр тогтоолоороо гараад тэр дээр нь энержи ресурс компани гэж бичсэн байгаа. Стратегийн гэдэг үг ер нь Монголд тэрнээс өмнө гарсан байгаа. Тодорхой. Тэрнээс өмнө гарсан. Стратегийн орд гэж гараад ер нь ингээд төрийн мөнгөөр хаавал хийсэн болон энэ өгөөж нь их Монголын ард түмэн заавал анхаарал хандуулах хэрэгтэй. Стратегийн орд газрууд гэж байх ёстой юм байна гэж өмнө нь 2006 оны санаж байна. Би он дээр андуурч бод 2006 оны ашигт олтомлын хуулиар орсон санаж байна. Тэр үед нэр томьёо гараад 2007 онд улсын их хурл тогтоол батлаад энийг хамаар усгоо гэж заасан байхгүй. Энийг орд стратегийн орд гэдэг. Тэр Energy Resource гэж компани өгтөө тэр компани гол эзэн хүмүүстэй ярих юм байгаа зү. Эзэн ямар хүн байсан? Гол эзэн. Тэр үед гэрээг төлөөлж гэрэн дээр гол эзэн ч яг хувьцаа эзэмшигч бол одоо тухайн үедээ бол ингээд солигдол явсан байдیں۔ Хувьцаа эзэмшигч нь солигдол явсан. Хамгийн анх ашигт олонлын газрын дараагаар ажиллаж ирсэн дээд жаргал сайхан гэж итгээд би нэр устдаа хэлж байгаа шүү. Ашигт олонлын дараагаар ажиллаж байхдаа 1999 онд улсын төсвийн хөрөнгөөр 100 байгуул гэсэн 5 толгойг өөрийн хамаарал бүхий үүсгэн байгуулсан Mine Info гэдэг компани бичиж авсан. Одоо би баримттай ярьж бичиж авсан. Энд чинь албан тушаал оруулчих жоох. Тэрний дараа ингээл дамжаал шилжээ явуулсан лиценз. Тэгсээр уужгаа хамгийн сүүл энержи ресурс дэрсэн. Тэгэхээр өнөөдрийн за сая нөгөө тоо баримтыг ойлголоо тийм ингэ явсан маяг гээд сая тоо баримттай мэдээж ярьж байгаа. Тэгсэн чи өнөөдөр юу болж ийн ихтэй зэрэг нийгмийн зүгээс үзэх юм бол од жаргал гэдэг хүнтэй яриад шүү дээ энэ бүхнийг. Тэгэхээр од жаргал гэдэг хүний цаана MCS гэх компани байна. Энержи тодорхой хэмжээгээр байгаа юм байна тийм ээ. Тэгээ энэ хоёрыг цусд нь ялгаж үзэхгүй бол чибэл MCS гэхтэл одоо 5-6 мянга байх шүү наазах нь ажиллагчтай их том групп ба шүү дээ тийм ээ. Тэрэнд ажиллаж байгаа хүмүүсттэй энэ хамаагүй шүү. Тэр хүмүүс ямар ч хамаагүй. Тийм учраас энийг ялгаж салгаж үзэх энэ юмыг та яаж харж байгаа? Яг тэгэлгүй. Одоо жишээд бол гин буруугийн асуудал ярьж байгаа. Энэ яагаад ийм болчих вэ? Яагаад стратегийн орд газар ингээд нэг компани эзэмшилт очиж байгаа? Энэ хариуцлага тооцох ёстой зүйл мөн шүү. Энэ дэр жишээдүүд би өөрөө хууль зүйн сайдууд байр суурь илэрхийлсэн. Энэ дэр компани ерөөсө буруутгахгүй. Ямар ч аж ахуй нэгж ашиг олохын төлөө байгаа байхгүй. Ямар ч аж ахуй нэгж. Одоо бид нар хамгийн эхлээд тэр жаргал сайхан гэж нөхөр өөр дээрээ яагаад авбаа? Монголын ард түмний лицензийг тэр хүнтэй уулзсан уу? Тэр өөрийгөө буруутгахгүй. Тэр хүнтэй уулзаагүй. Одоо бид нар улсын хурлаас шаардлагатай байгууллага авилга тэмцэх газар холбогдох байгууллагууд нь бид нар хүсэлт гаргацсан. Тэнд шалгагдаад явж байгаа. Хүч цаасан дээр л өөрийнх нь гарын үсэн бүх юм байгаа юм чи. Тэгэхээр төрийн миний хэлэх гээд байгаа төр одоо буруугаа хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тэр нэг нөхрийг тэнд ажиллуулснаас болж Монголын ард түмний лицензийг тэр нөхөр өөр дээр авсан байна. Энэ дээр MCS ямар буруутай, ямар ч буруугүй.
Дараа нь ашиг олохын тулд MCS компани гэрээ байгуулангууд тэр үйлдвэр худалдааны сайд Наранхүү гэж нөхөр төрийг төлөөлж чичээд гаруй шиг зураад өгсөн байна. Тэр Наранхүүгийн буруу болохоос биш бүх компани ашиг олох юм биш. Гэхдээ та бид хоёр ч гэсэн 5 толгойг өгчөөл хөдөлгөөд нь хэдэн дүүр олох байлгүй тий. Тийг л байх. Хараа тэгээ зүгээр би ямар санаа зовж ийн гэхдээ зэрэг тэр MCS гэж компанид ажиллаж байгаа тэр олон мянган хүн манай эдийн засгийн тодорхой нэг хэсэг болтсон. Тэгээ энэ бүх байдлаас болоод энэ хүмүүс нь ажиллаа дургуйцах, энэ хүмүүс тэр чигээр нь дургуйцах, нөгөөдөл чи ажилласаа гарах хөдөлгөөн хийх гэх мэтэр ийм юм одоо ингээд гарах, ялгах, салгах энийг бид нарт ямар нэг систем байна уу энийг одоо тооцох. Жишээлбэл MCS гэдэг компани өнөөдөр ямарваа нэгэн үйл ажиллагаа явуулахад одоо уушаа саад болоод эхэлж шүү дээ одоо. Тендерт энэ орж болохгүй, Оросны хойшуулаад ч юм уу. Тэгээ явж байгаа. Энийг нэг ийм хоёр тусдаа үзэхгүй бол нэг хэдэн хариуцлагагүй нөхдүүдийг таны санааг ойлгож байна. Таны санааг би маш сайн ойлгож байна. Аж ахуй нэгж бол өөрийнхөө бизнес хийгээ явуулж байгаа. Ямар ч аж ахуй нэгж ашигын төлөө байдаг. Энийг би давтаа хэлж байна. Зарим улсуудад зарим авилгын хэрэг дээр аж ахуй нэг жишээлбэл авилга өгөөд төрөөс үйлчлэг авцсан байвал авилга авсан нөхрийн цээрлүүлээд үйлчлэгийг нь хэвээр үлдээдэг улсч байна. Жишээлбэл зарим улс. Тийм учраас би компанитай холбоотой зүйлүүдэд тэр компани ажилчдын юм ярихгүй байгаа. Харин нөгөө талдаа энэ лицензий чинь цаана энэ лиценз гэж ярьж байгаа энэ алга дарам цаасны чинь цаана хэдэн сая тонны нөөцтэй бидний баялаг байгаа учраас энэ ард түмэн тэнцэнээс өгөөж заавал хүртэх ёстой. Тэр нь хэний буруугаас болсон бэ гэдгээ бид харах ёстой. Хэний буруугаас болсон юм. Тийм учраас одоо улсын хурлд бид нар тогтоолын төсөл өргөн барьсан. Аж ахуй нэгжтэй хилцэл хийх замаар гэж өгүүлбэр оруулсан. Хилцэл хий. За та нар ингэсэн байна. Энд алдаа гарсан байна. Монголын арт түмнийг авцсан байна. Та нар хөрөнгө оруулсан байна. Та нар ийм хэмжээний татвар төлсөн байна. За тэгвэл ингийн бид нар тэдэн хувь аавь гэдэг ч юм. Та нар амнат дээр тэдэн төгрөг төл. Усын төсөв тэдийг төвлөрүүл гэдэг ч юм. Ингээд хоорондоо хилцэн тохиролцох замаар асуудал авлаа. тех замаар шийдэхгүй бол бөөн божигнаа зарчлалын зарчим шүү дээ. Тэрнээс хураах гэдэг юм байхгүй байхгүй. За зуцалж бол болно. Нөгөө талаас хоёлаа ийм ярмаар байна. Зөндөө олон ийм хэрэг хийчлээ гэж үзэж байгаа. Одоо тэр хүмүүс гараа явцсан. Тэгээд тэднийг авчирч чадахгүй. Тэгээд тэрийнхээ дагуу хэрэгээ үргэлжлүүлэхгүй. Жишээ нь одоо Эрдэнтийг авсан хэрэг гэхтэл одоо 7-8 жилээр ингээд дарагдаад үлдчихэдэг. Тэгээд системд байж лээдэг. Хүмүүс нь тэгээд хөө ингэж хулгайж болж байгаа юм чинь. Тэгээд шийтгэлгүй болж байгаа юм чинь гэдэг итгэхгүй шүү дээ. Энэ яагаад ингэж удаад байгаа? Яагаад энэ хүмүүсийг авчирч чадахгүй байгаа гэдэг дээр энэ бол шүүх ажил би мэдж байгаа тийм. Гэхдээ сайдын хувьд юу хийх гэж яах гэж. Олонний анхааралд өртсөн гэдэг юм уу түрүүнд нь гэмт хэрэг зөрчилтөөс энэ хүмүүс заавал шүүхээр орох хэрэгтэй. Шүүхтэр очиж цагаадаж болно. Шүүгийг хүндэтгий. Тэгэхдээ заавал орох хэрэгтэй. Наан замхардаг, алга болдог, дарагддаг юм байх гэсэн. Гэхдээ дуйлаантай хэн бил Бадамж унаа гэл хүнийг дуйлаантай авчирсан шүү дээ. Одоо би шүүхнээс нэхэд байгаа. Тэр хүн хаана байна аа? Тэр хэрэг нь хаана байна аа? Одоо ингээд баг 3 жил боллоо шүү дээ. Монгол даяараа л алга тушаал харж ирсэн. Тэр хүн хаана вэ? Амралтанд байгаа. Тэг одоо энийг бид нар ингээд нэх хэрэгтэй байхгүй. Энэ мэтлэнгээр заавал олонний анхаарал татсан гэлгүүгээр хэрэг төвд холбогдсон авилга албанчаал ингээд ирсэн. Заавал шүүхээр ор. Ороод цагаатхыг ойлгоё. Тэгээ оруулж чадахгүй. Тэгээ яхаараа энэ төр чин тэгээд энэ хүмүүстэйгээ тооцоо хийж чадахгүй. Хариуцлага хүлэе гэж чадахгүй. Тэгээд нэг одоо нэг юу вэ нэг үнийг өхөр хулгайсан хүнд хариуцлага тооцоод байдаг. Энэ хизээ өөр болох юм бэ гэж. Хичээн хүлээх юм бэ. Тэр боловсролынхаа сангаас дарга нарын голдоо бахал тооцол байсан. Тэгээд хизээ энийг бид нар яхаараа тэдний хүүхдүүд нь яг сая байгалийн лицензтэй адилхан шүү. Ягаад төр зэс тойрхон байгаа хүмүүс нь боловсролын сангаас $8 мянган нь аваад нэг хүүхд $200-300 мянган аваад тэгээд өгөхгүй гэж байгаа. Хүүхдээ явуулах гэж өдөөний нэг малчин аюу сайн хүүхд авьяас хүүхдтэй яач чадахгүй. Тэгээ энэ шудрагаас чинь тогтохгүй болохоор төрд итгэхгүй болохоор чинь хүмүүс зүхтаад шүү. Тэгээ энийг та яаж үзэж байгаа? Хизээ энэ шудраг байд чинь тогтох. Гэхдээ шудраг байдал хизээ тогтдог гэхэлэр хууль хэлбэрлэлтгүй хэрэгжиж байгаа тохиолдол тогтдог. Хэрэгжихгүй шүү дээ. Тэгэхээр энэ нэг өдөр шийдэгдэв. Гэхдээ бид нар хамгийн хэрэгжүүлэхэд хэцүү байгаа зүйлээс их хэрэгжүүлэх ёстой. Яагаад бид нар одоо жишээл намайг авилгачдын хөрөнгийг хураана гэхээр улсын хурал нэг хол ухаантай гарч ирэл энэ ардчсан намаас сонгогдсон байж алтан гэрэл хүний хувийн өмчийг хураалаа гэл. Тэр байтга би хичиж байгаа. Манай намын
улс төрийн зөвлөл нэртэй хэдэн нөхдүүд хуралдаад энэ хуулийг болиулъя гэж ярьсан байл шин. Би ичж байгаа. Энэ 1990 онд арчлалыг хийж хүн хээл гахвал хүн сурталыг арилгая гэж тэмцэжсэн арчилсан ам шин. Энэ Монгол улсын үндсэн хуулийг баталцчихсэн. Авилгыг алга болгоё гэж хэлсэн, хураа дэвшүүлж ирсэн арчилсан ам өнөөдөр хууль ёс хөрөнгө хураа ихээр яаж эсэргүүцэх үү гэж сууж байгаа. Миний хэлэх гээд байгаа санаа хамгийн хэцүү хэсгээс эхлэх ёстой. Өнөөдөр Монгол улс хангалттай жирийн иргэдэг шийтгэж чадчих байгаа байхгүй. 48 мянган төгрөгийн өв сулгайлсан гэд 2 жил яаж шийтгэгдсэн бэ? 48 мянган төгрөгийн боодолтой өв сулгайлсан гэд шийтгэгдсэн. Тэр байтугай тарав 11 ширхэг тарваг алдсан хөлдөөцсөн явж хагаад Өвөр ханган аймгийн нэг залуу намар зайлвал хоол унсах гэж нөгөө тарвага зарах гэж явж байгаа баригдаад 2 жил ял авч байгаа. Гэхдээ тэгсэн мөртлөө ард түмэн тэнэг биш шүү дээ. Өөрийн амьдрын суугаа газар. Өөрийнх нь оршин суугаа газар найз нөхөд хамаатан садан таньдаг хүмүүс нь шүүхээр ороод шийтгэж байгаа. Одоо Монголын ард түмэн тунд хамаатан садан таньдаг хүнээс шоронд ороогүй нэг ч хүн байхгүй. Тэгсэн мөртлөө авилгачдаас хэн шоронд орсон гэхээр шоронд орсон баг байхгүй. Тэндээс л эхлэе гэдэг миний санаа. Тэр хэсгээс эхэлчихвэл энийг ингээд эхлэе гэж байна. Та ярьж байна. Нэгдүгээр баяр хүргэе. Яагаад гэвэл өмнөх сайд нарын ингэж хилзээш яриаггүй юм. Өөрсдөө холилдсон байсан л да. Тэр нөгөө хэсгтэйгээ холбоотой. Сайд нар байсан хүмүүс өчиргөө дом баашин барайл, өчиргөө дом машин унаал, их баг тэнгэрт газар баашаа аваад ингээд. Энэ бүхний чинь хүмүүсийн нүдэн дээр байна. Зөндөөх бичигдэж, яригдж байна. Сэтгүүлчд ихэнх нь бас бүгдээрээ тийм ихэнх нь ажиллаа хийж байгаа шүү. Тэгэл ямар ч үр дүн байхгүй. Тэгэл уулын ам амаар нь автсан байна. Их хурал бодохоор зэрэг нөгөө хүмүүс мөнгө гаргаж тодорхой хүмүүсийн бүх зарлыг дааж их хуралд оруулж байна. Гэхдээ энийг ингээд бид нар шийдэхгүй бидний ардчил гэдэг нэг үнд зүйл чинь хүмүүс итгэхгүй байгаа байхгүй. Босож ярихдаа энэ ардчил буруу юм байна. Бид нар нэг юм чанга гартаа байх хэрэгтэй. Хойд төршөө харын тэргээл тийм. Энэ хүн төрлөختний хагаснд мөрөөдөөд олж чадахгүй энэ сайхан ардчил эрхчлөө гэдэг юм а. Хүмүүс энэ болохгүй гэж харж байгаа. Юу гэсэн үг түүхийн хүрдийг эргүүлэх тийм юм яригдж байгаа байхгүй. Яагаад сая та бүхэн ярьсан шудрагаас тогтохгүй байна гэж. Тэгэхээр энийг таавал хууль журмын дагуу шийдэх ёстой гэдэг. Мэдээж Монгол хуульгүйгээр юм хийгдэх ёсгүй. Гэхдээ энэ чинь шүү дээ хичнээн жил боллоо шүү. Ер нь толгоноос л эхлэе гэдэг. Тэр нэг толгоноос эхэлье. Том хулгайчдаас эхэлье. Тэр утгаа бид нар хууль ус хөрөнгө хураах хууль дээр 100 сая төгрөгнөөс дээш тэр хуулийн үйлчлэлээр ингээд явах, үлдсэн нь бол өөр хуулийн үйлчлэлээр явах гэдэг ингээд оруулсан. Яагаад 100 саяг би оруулсан гэж? Яагаад гэвэл одоо ийм ярихаар энэ ялгуурлаа гэж ярина. Тэгтээ энд томорглоо л тэгэл тэр төрийн албанд насаараа ажилласан тэнд байж байгаа түшинглүүд тэр жижиг албан тушаал дээр байгаа амьдрал хугаа арайх залгуулж байгаа ипотекийн зээлтэй мэлтэй тэд нар лөө одоо хэрэггүй. Яах өндөр албан тушаал хашиж ирсэн хүмүүстэй ярих гэж. Одоо өнөөдөр та бод яагаад Эрдэнтийн дарга байсан ба юм байх хэвээр. Чи тийм лог байхгүй шүү дээ. Цалингаа авч тийм яагаад хэмжээ хязгааргүй баян байдیں۔ Дандаа Эрдэнтийн дарга байсан хүмүүс. Яагаад төрийн өмчит компани дарга байсан хүмүүс машины дээдийг унж байрны сайханд амьдрдээ. Таны саяны ярианд дурдж байгаа баг тэнгэрийн аманд гэхэд яаралтай хямд зарна гэсэн зарын дагуу харахаар 1 сая доллар гэж байгаа шүү дээ. 3.4 тэрбум төгрөг яаралтай хямд зарна гэж байгаа шүү дээ. Тэнд яагаад аваад байгаа? Би бол аюул шудраг төшөнд хуулиар тавиад байгаа. Төшөндүүд улс төрт нөлөө бүхий байсан хүмүүс аваад байгаа. Би бол маш шудраг хэлж байгаа шүү дээ. Зүгээр нотолчих. Яг л тэр чи ардаа татвартай байдаг. Та өөр эдийн засгийн сайн мэд. Орлого хууль ёсны байхын тулд татвар төлсөн байх шүү дээ. Манай ихнэр мундаг бизнесмен байгаамаа. Хүү маань гоё тендерчин байгаамаа. Тэ? Би өвлж авсан юм аа. Юу ч хэлж болно. Окей? Татвар чи аа. Одоо ингээд энийг ярьсны дараагаар ажиглаж байгаа бид нар. Хөрөнгөний шилжилт хөдөлгөөн нэлээд явагдаж байгаа. Тэгэхдээ хөрөнгө чинь дандаа мөртэй. Банкны данс мөртэй, үйл хөдлөх мөртэй. Дараа нь бол бид нар олон түмнээс юу гоох гэдэг вэ? Энэ хуулийг батлаад ирэхээр гоё мэдээлэл өгч. Урамшуулнаа таныг. Энэ нөхөр ингэж хууль усаар хөрөнгөцсөн шүү. Мэдээлэл гаргаад өгч. Очоод хурааж аваа танд хувийн нэг гэж. Тэр Грузид одоо манайх гүржүүд гэдэг Грузи, Жоржия. Тэнд Саакашвили яг ийм маягаар ажиллаад ямар юм хийсэн бэ гэвэл тэр хүнийг дуулаж авчираад Саакашвили өөрөө за та ийм хөрөнгө хулгайсан байна, ийм авилга байна. Энийгээ бусааж өгөө.
Өгөхгүй бол бид нар ингээд цэрэг цагдаа оруулаад таны хөрөнгөө хурааж аваад та хаашааж гарах хэрэггүй бол. Буцаагаад өгчих юм бол таныг яах ч гэд маш их хөрөнгө хураасан. Тэр хураасан хөрөнгөөр хууль зүйн яамныхаа байшинг барьсан. Цагдаагаа сэргийлэх бүгдээр ингээд шилэн байшин барьсан. Арднаа гаднаас хүн ажиллаж байгааг харахаар ийм жишээ байна. За мөн яг сая таны хэлсэн Румынд авилгалтай тэмцэх газрын дарга нь яг хөрөнгө буцааж авсан. Тэгээд хүмүүс төр итгэж эхэлж байгаа. Одоо аль аль нь итгээ явж байгаа. За яг гүржиг ярихгүй. Тэгэхээр энэ бол энэ хуучин социалист хооронд бүх хөрөнгө нь улсын байсан улс хооронд дандаа хууль бусаар нөгөөдөх улсынхаа хөрөнгийг завьсцсан энэ болж байгаа ганц манайч болж байгаа биш. Харин манай та эхлүүлж байна. Ийм serious яриа, ийм яриа сайтын хэмжээнд гараагүй байхгүй. Ямар нэг хэмжээгээр хууль бусаар олсон хөрөнгө л байгаа бол тэгэл тэрийг авахгүй ялангуяа байгалийн баялаг түрүү ярьж байна. Хүн болгоны хөрөнгө ш. Тэгэхээр энэ процесс аль зэрэг одоо удна гэж бодож байна. Танай засгийн газрын чинь л одоо энэ хүмүүс ч огцруулна гэж бодлоо өнө баахан юм ярьлаа гэж яриад байгаа шүү дээ. Энэтэй холбоотойгоор нэг их том хөрөнгөтэй хүмүүсийн хөрөнгө рүү халдахаар реакц үзүүлж шүү дээ. Энэ тухай засгийн газрын танай зарим гишүүд ярьж байгаа. Энэтэй холбогдуулаад энэ аль зэрэг тийм янз бүрийн аюул заанал иймэрхүү юм байна гэж үзэж байна. Бүгд ойлгомжтой л байгаа л да. Одоо тэгэл намайг энэ асуудал яриад ихсэнээс янз бүрээр гүтгэж гүжирсэн юм явж л байна. Занл хэлж гисэн байж чигээ нэмэргүүдээ чадахгүй дээ наа чи ундаа гэдэг ч юм уу те. Үгүй яа чи юм хийж яах гэсэн юм бэ гэдэг. Нөгөө хоёр замаас одоо миний хувьд бол зовлонтойг сонгочих жоохгүй. Гоё юм яриад тэгэл хаяа нэг ярьслага өгчөөл нэг цэмбигээл заримдаа нэг юм баатар болчоол ингээл байгаа дэвэл ингээл энэ ус байгаа л Байгаа л ирсэн юм чи. ерөөс энэ бол байдаг жишээ юм. Сайхан юм яриад юу ч өөрсөн. Энэ хөрөнгө хураагаад энэ надад юу ч наалтахгүй. Би бүр яг энэ бид нар энэ хуулийн төсөл төр юу гэж бодчиход байгаа гэхээр энэ хөрөнгийг боловсрал эрүүл мэндэд зарцуулна гэж. Гэхдээ манай аймагуудад MRI ялах шүү дээ. Улаанбаатар руу хэдэн 100 км иржээч MRI-д харуулна. Тэр компьютер томограф аймаг болгонд өгнө гэж Алтан хуйг сайтын үед өгсөн юмсан. Тэр CT компьютер томограф нь байна. MRI буюу нөгөө тэр нь байхгүй. Цахилгаан соронзон юу ч үлээ нэг ангаах юм. Тэр байхгүй. Ингээл машинтай явж байгаа л жоохон дөрглөө, юмнаас унлаа, талгай тарих боллоо, MRI-д үзвэл Улаанбаатар. Толгой өвдөд MRI-д үзвэл Улаанбаатар. Гэхдээ тэгээд энэ мөнгө чинь байгаа шүү дээ. Энэ авилгачин хулгайчууд л идж ууцнаас би эмнэлэг хөрөхгүй байна. Халдвар чинь одоо сургууль хөрөхгүй байна, эмнэлэг хөрөхгүй. Хөөх юм уу хавдрын эмнэлгийг хар. Одоо тэгэхээр сая бид нар төсөв хилцэж явах чинь усыг хөрлөн гүшүүд ярьж тэгэдэн дүүрэг болох гэж хавдрын эмнэлгийн байв мөнгө болгож бөө юм болчих. Үгүй эдэрт бүгдээрэнд нь байгаа шүү дээ. Гайл чинь одоо хэний харьяанд байдیں۔ Цангийн Сая сошиал медиагаар гайлын баячууд гээд баахан хүүгнүүдийг үнэн худлаа мэддэггүй 300-400 тэрбум төгрөгтэй хичнээн машинтайгээд баахан зурагтайгаа явлаа. Тэр одоо үнэн байд юм уу худлаа байд юм. За энэ дээр бол авилгын тэмцэх газар тайлбар өгөх баг. Тэгэхдээ бидэнд байгаа мэдээлэлээр бол тэр дээр яг хөрөнгө оруулгын мэдүүлгээ шударгаад бөглөө явж исэн хүмүүс бас байна гэдэг мэдээлэл. Гол нь хөрөнгө оруулгын мэдүүлгээ чинь бөглөөд яваад ийн гэдэг чинь орлого зарлагыг хянах болцоотой байна гэсэн үг шүү дээ. Тэгээ одоо тэр хөрөнгө оруулгын мэдүүлэг яаж олов гэдэг зүйл дээр нь шалгалт явуулах. Миний над байгаа мэдээлэлээр бол ерөөдөө хяналт шалгалт явуулаад за энэ бол ер нь мэдүүлсэн хууль ёсны хөрөнгө байжийг тогтоогдсон гэж би сонссон. Хуучин бол гайлын байгууллагыг хамгийн эрсдэлтэй гэж нэрлэдэг байсан. Газрын албыг эрсдэлтэй гэж үнэн авилгын эрсдэлтэй. Би бол гэхдээ өөр газрыг нэрлэнэ. Улс төр улсын хурал засгийн газар хамгийн өндөр эрсдэлтэй авилгын тий. Энэ шийдэгдсэн тоо статистик нь бага болохоос энэ их эрсдэлтэй гэж би бол хэлдэг. Тэр авилгын үзүүлэлтээр Монгол улс сүүлийн 6 байраар хурлаа гэдэг сүүлийн 2 жил гэж яриад шүү дээ. Тэгээ энэний гол шалтгаан нь болохоор зэрэг авилгаа хуучин тийм хэмжээнд илрүүлдэг байсан юм шиг байна. Тэгээ сүүлийн 2 жил одоо илрүүлээ та нар ингэж яриад гарсны дараа авилгатай орон байныг хойшоо явчихж байгаа. Гэхдээ одоо бол тэр авилгатайгаа тэгээд яа тэмцсэн бэ гэхдээ зэрэг тэгэл та нар гүйцэтгэх засаглал тий. Шүүх засал дээр очиж сая ярьсан бүх том юм чи хинт шийдэгдэхгүй та ярьдаг. Авилгачдаас чи баг хинт шийдэгдэг байна. Энэ бүхнийг өөрчлөхгүй бол улс орны ирээдүйд ноцтой нөлөө үзүүлэх үст тийм хүмүүсийн эсэргүүцэл тулгарх гэдэг шүү дээ. Одоо өөр ямар та энэ ажлыг хийхээс шүү сонголтч байхгүй бас нөгөө талаас. Энийг хэнийг нь та таны албан тушаал байгаа хүн хийх ёстой гэж.
За энэ асуудлууд үнэхээр олон жил би бодож ярьж бичдэг. Тэгээд энэ барагдахгүй асуудал манай урилгыг хүлээж аваад ингээ өнөөдөр засгийн газрын хуралд ажигсан ингээд дуусаад хүрээд ирсэн талархаж амжилт хүсье. Тэгээд одоо тууштай явах хэрэгтэй байх гэж бодож байна. 10 жилийн өмнө та манай ярьсан хуульч явахдаа орцсон. Энэ тухай бас ярьж ирсэн. Тэгээд бас шүү нөгөө эвлэрүүлэх тухай тэгээд ярьж ирсэн та тийм. Өөрөө чи мэрэгжлийн ийм олон жил ажилласан хуульч хүн учраас одоо хүмүүс их итгэлтэйгээр хүлээлттэйгээр тань руу харж байгаа гэдгийг би бас дамжуулж хэлмээр байна. Тааж мэдэрч байгаа. Ч байна. Баярлалаа. За баярлалаа. За хүн үзэгчтэй өнөөдөр Монгол улсын шударга байдал хаана байна вэ гэдэг талаар яг энийг одоо ер нь бол хариуцсан. Англиар энэ хууль зүйн яамын чинь Ministry of Justice гэж нэрлэдэг байгаа. Өөрөөсөө ч гэсэн тэгж бичиж байгаа вебсайт дээр. Хууль зүйн яам биш шударга ёсны яам л даа өгнө бол тийм. Энэ яамыг хариуцж байгаа өнөөдөр хариуцж байгаа энэ сайд залуутай ярьлаа. Өнөөдөр манай де факто нэвтрүүлгийн зочноор сайд Алтан гэрэл оролцлоо. Баярлалаа. Сэлгэр уужим орон зай. Хараа баясгах үзэмжид харууц. Сэвэр агаар тав тухтай орчин. Тансаг давтагдшгүй өнгө төрх. Таныг илэрхийлэх төгс хийцлэлтэй King Tower. 5 дугаар элчийн орон сууцны загварын байранда та бүхнийг урьж байна. King Tower Apartment